За, уул уурхаан бүтээгдэхүүний хил нэвтрэл 5 дахин багассан. 5 дахин багаснаас шалтгаалж одоо сүүлийн үед дандаа гадаад худалдаа нэмэгдэж байсан бол өнгөрсөн жил 500 сая төгрөгийн алдагдалтай гарсан байж байгаа. Тэгээ он гараад 1.5 тэрбум доллар интервенц хийсэн боловч өнөөдөр долларын анш 3204 болчиход байна. Энэ 3204 болохдоор шатхууны өнөөсөө өвчж байгаа. Өнгөрсөн оны мөнгөөс 42% шатхан өсчихэд байна шүү дээ. Тэгээд 104-өөр шатхан өсөхдөр л аюул болдог байсан ард түмэн одоо энэ ардын намын үед айгаад юм дуурдаг юм л чимээгүй л байгаа. Хүнсний бүтээгдэхүүн 30-40%-аар, им 70%-аар өсчөөд ингээд энэ хүмүүсийн амьдралд асар их нөлөөлөд байгаа байхгүй юу? Ялангуяа одоо бага цалинтай, бага орлоготой иргэд, тэтгэврийн иргэд бол энэ дээр бол маш хүнд нөхцөл рүү одоо энэ эдийн засгийн нөхцөл байдал энэ аж амьдрал ч авчиж байна. Тэгээ энэ юунаас шалтгаалаад байгаа вэ гэхээр ерөөсөө энэ хил нэвтрэлтэй холбоотой. Өнөөдөр гашуун сухуудын бомбтор бол гол одоо нүүрсний экспорт гарддаг. Дээрэс нь одоо оюутан зэсийн бажимдал гарддаг. Энэ бүх зүйл чинь одоо асуудалд орцсон. Өнөөдөр тэнд хэдхэн цөөхөн хүн ноёхрол тогтоочоод Монголын энэ эдийн засгт бол хор хөндөл учруулж байна. Цөөхөн машин гаргаадах л гэдэг. Тэгээ тэгтээ яаж юм гэхээр 25 км 130 тонн нүүр сарчаад 78 сая төгрөгийн тээвэр гэж шүү дээ. 25 км 78 сая төгрөгийн тээвэр. Ийм гэж хаана байд юм бэ? Тэгээ жолоочтой нэг 7-8 сая төгрөг өгчихө. Тэгээ үлдсэн 70 сая төгрөгийг тэр нэг энэ Монголын экспортыг гацаасан тэр нөхдүүд л одоо хоорондоо хувааж авцгааж шүү дээ. Энд бол хууль хүчний байгууллагын том том дарга нар оролцсон байж байгаа. Мөнгө мөртөө хэзээ нэгэн цагт та бүхэн илрүүлж чадахгүй бол тэр илэрдэг үе нь ирнэ гэдэг чинь би эргэлзэхгүй байгаа. Ингээд хэдхэн хүнийг баяжуулахын тулд Монголын энэ ард түмний амьдралыг тоглож болохгүй шүү гэдэг хэлээ. Яагаад энэ дээр энэ арга хэмжээ авдаг юм бэ? Засгийн газар тэр чигээрээ очиод тэр 25 км газарт 78 сая төгрөгөөр тээвэр хийж байгаа энэ асуудлыг яагаад шийдэхгүй байгаа юм бэ? 100 долллараар нана нүүрс зарчаад 200 долллараар 25 км одоо тээвэр гэдэг ийм юу байд юм бэ? Энэ дээр ажил хийлээ дээ. Энэ дээр хариулт өгөөрэ. Хоёрдугаарт нь газрын тосны үйлдвэр энтхүүдэр бариулсан. Тэгээд энэ энтгээ хамтраад тэр газрын тосныхоо хоолог энтхүүтэй энтхүүдээр хийх юм болгосон чинь норинкогоор хийлгээд ингээд явчихсан. Норинкод ямар туршлага байгаа юм? Газрын тосны хоолоо барьжсэн туршлага байгаа юу? Ямар шалтгаанаар шалгуулсан энгээ хэлээрэй. Гурав дахь асуулт нь зэсийн баяжуулах үйлдвэр байгаа. Зэсийн баяжуулах үйлдвэрийг оюутлогоо төшөглөө барьна гэдэг чинь зөвөө. Тэгээ тэрнийг нь одоо дагалдуулаад тэнд зэсийн баяжуулах үйлдвэрийг барихыг дагалдуулаад энэ эрдэнтедээр барих тухай асуудал ярьж байна л да. Эрдэнтедээр барихтаар цаатлын бүрэн хааны фосфоритын ордыг одоо төшөглж энэ баяжуулах үйлдвэрийг барих шаардлага гарчиж байгаа. Гэхдээ 30 жил хэрэлдсэн биз дээ. 30 жил одоо тэр фосфоритын ордыг ашиглуулахгүй гэсэн тэр хөвсглийн хүмүүсийн хажуугаар хаагуур нь гарч тэр эрдэнтедээр зэсийн баяжуулах үйлдвэр барих гэдэг юм. Тэгээ н алтай ялгаж авъя, мөнгөө ялгаж авъя. Энэ бүтээгдэхүүн баяжналаар гарах юу? Урагшаа ингээд гарахтаа ямар нэгэн байдлаар алтчсан нь ерөөсө тооцоо судалгаагүй гараад байна гэдэг ийм зүйл дээр баяжуулах үйлдвэр бариад авъя гэдэг ийм юмдаар ингээд бас янз янзын нөлөөлөл оржроод тэрийг нь бариулахгүй гэдэг бодлогоор одоо энэ эрдэнтедээр үйлдвэр барих тухай асуудал ингээд явж байна. Эн чин дарахтын хотгор мотгор гээд эн чин байгалийн үзэсгэлэнт газруудыг ашиглах тухай асуудал юм. Эн дээр чин хөвсглийн ард түмэн хизэж хөдлөхгүй шүү. Тэгээ ийм явахгүй юм лу төлхөж оруулж байгаа ийм бодлогын ард хэн байгаад байгаа юм бэ?
ер нь бол